өдрийн гал голомт Илч гэрлийн их бүлэг Чавлсангийн дулааны цахилгаан станц. Монголд төвийн эрчим хүчний сүлжээнээс тусдаа бие даан ажилтдаг цор ганц инстанц зүүн бүс нутгийн өсөн нэмэгдэж байгаа цахилгаан дулааны хэрэглийг хангаж тасралтгүй найдвартай ажилласаар эдгээ 51 жилийг ардаа үджээ. Дордын цахилгаан станц бол анх 12 мегаваттын хүчин чадалтайгаар ашиглалтанд 1969-70 онд ашиглалтанд орсон. Протестантын төрөл төрлийн Монгол зөвлөлийн ард түмний өндөрлөлтийн гамбат нарийн төлөвлөлд болж энэ станц ашиглалтанд орсноороо бол Дорн таймагт ингээд үйлдвэр байрлагжилттэй. За тэгээ хот тэлэх нөхцөл нь бүрдсэн учраас ингээд хот маань ингээд 10 жилийн дотор маш их тэлсэн. Хэрэглээ нэмэгдсэн учраас ингээд дараагийн шатны өргөдөлт 1980 онд одоо хүтэн чадлын 3 дахин өргөдөж 36 мегаваттын хүтэн чадалтай болж 36 мегаваттын чадалтайгаар одоо хүртэл 51 жил ажиллаж байна. 2008 оноос бол энэ X шинэ хөгжөөд компани бол хуучин мардэд толболтын үйл ажиллагаа явуул. За манайхаас энэ 110 км 110 шуумар холбогдсноор ерөнхийдөө бол манай ачаал бол өссөн. Ингээд ерөнхийдөө бол орхон ачааллууд араараас шинэ дараад одоогийн байдлаар үгээ өссөн бол орхон компани цахилгаарчин хүчээр бол хангадаж ажиллаж байгаа. Энээс бол хамгийн том хоёр нь бол одоо яг энэ шинэ уу юу энэ полиметалын уурхай петрочайна даачин тамсаг гээд за 1921 гэсэн ийм хоёр тань газрын цусны компани бол 36 мегаваттын станц юм бол 60-70 орчим хувийг нь бол ерөөхдөө яг энэ цагаа хүчний юм нь бол хувийг эзэлж байна. А ер нь бол одоо 2025 оны эрчим хүчний захиалга таацаараа бол одоо үндсэндээ 84 мегаваттын одоо захиалга байдаг. Эрчим хүчний салбарын онцлог бол үйлдвэрлэл хэрэглээ үед зэрэг явагддаг. Тийм учраас ингээд хэрэгцээ байвал тэрэндээ зарулж бидэд хүчин чадлаас өсгөж авах хэрэгтэй. Цаашид станцын хүчин чадлаа ашиглалтад зөвлөгдсөн хүчин чадлаас давж 38.6 мегаваттад хүрч бүс нутгийн цахилгаан эрчим хүчний өсөлтийг тогтвортой хангах боломж үүсгэсэн тооцоолол хийгдсэн байна. Тэгэхээр энэ бол бид нар 2008 оноос хойш энэ өргөтгөлийн асуудлыг ингэж ярьж хэлж явсаар байгаад юм гэдэг бол сая өнгөрсөн одоо юм 2020 оноос бол яг үндсэндээ бол газар дээр энэ барилгын өсөлтийн ажиллагаа эхэллээ. 2019 оны 11-р сарын 8-нд Чавлсангийн дулааны цахилгаан станцын өргөтгөлийн шавыг тавилаа. 18 сард багтаач хэрэгжүүлэх бөгөөд Дорн бүсийн эрчим хүчний систем төрийн өмчийн компаний цахилгаан эрчим хүчний үйлдвэрлэл 3 дахин нэмэгдэж найдвартай тасралтгүй үйл ажиллагаагаар хангах болно. 2020 оны 8-р сарын 26-нд төслийн барилга өсөлтийн ажил эхэллээ. Торонд бидэд юу хийсэн бэ гэвэл энэ үндсэн барилга туслах барилгуудынхаа бүх газар суурь ажлуудыг хийж дуусгасан. За тэгээд төслийн маань одоо хэрэгжих хугацаа бол одоо 2020-аас 2022 он. За бидэд бол одоо юугаар 22-аас 23 оны өвлийх ачаалт станцаа ажилуулахад төлөвлөж ажиллаж байгаа. Тийм учраас бидэнд одоо энэ жил бол бид энэ нийт ажлынхаа гүйцэтгэлийг бол 80% хүргэхээр төлөвлөж байна. За 2021 онд за бид нийтдээ 82 ажил төлөвлөсөн. За төлгөөний дагуу ажлууд маань хийгдээ явж байна. За одоо яг ард талд манай 100-ны 0 түвшингээс дээш за үндсэн Кавказын ажил маань хийгдээ явж байна. За манай станц одоо гол үндсэн барилга маань бол энэ байна. За ингээд энэ үндсэн барилга маань бол 3 блокоос бүрддэг. ABC гэдэг. За энэ өндөр бол манай уурын цоохны барилга. Энийний доор бол усан сан байгаа. За тэгээд энд дэ түүх усны ноцос, галын ноцос гэсэн нүдэн байшин. За энэ бол хими цэвэр усны байшин. Эндээс бол нүүрс маань конвейерээр ирээд энд анхан шатны боловсруулалт хийгдээд дараагийн конвейерээр дамжаад энд бүгд орно. Чавлсангийн дулааны цахилгаан станцыг өргөдөх төсөлт хэрэгжснээр Дорнос Сүхбаатар аймгийн 36 сумбагийн 25139 айлурх 3133 аж ахуй нэгж албан байгууллах уулуурхан 13 ордыг баяжуулах олборлох үйлдвэрүүдийг дасралтгүй найдвартай эрчим хүчээр хангах юм аа. Манай хөргөлтийн цамхагийн барилга өсөлтийн ажил хийгдэж байна. За хөргөлтийн цамхаг маань өндөр нь 70 м, за суурийн диаметр нь 60 м. За цагт 15-аас 16 мянган метр куб ус хөргөх чадалтай.
За одоо манай хойч станц дээр одоо тийм байхгүй одоо ил нөгөө хэрцгэл буюу ил усан хөргөлттэй шүү дээ. За ингээд энэ хөргөлт маань бол одоо аймагт бас нэг өндөр объектуудын нэг болно. За харьцуулж хэлбэл 25 давхар байрлалтай тэмцгэр хэмжээний өндөртэй одоо байрлал байгуулалтын босч байна. За энэ манай одоо 320 тооны эргэл бослох давхартай зоохол одоо дэлхийд сөүлэн үеийн нүүрс хэрглэж байгаа шинэ дэвшил технологи юм аа. Энэ дэвшил технологи маань одоо азотын давхар эсэл нүүрс хүчлийн хий хөхрийг баг ялгуулснараа дэлхийн одоо дулаарлыг бууруулах тэр сөүлэн үеийн дэвшил технологи юм аа. Зүүн бүсэд 3 ямдан боссон тохиолдол гэдэг бол улсын хэмжээнд бол ер нь байхгүй тохиолдол. Яг гэдэг нь одоо нэг зэрэгцсэн ингээ 3 ямдан гэж байна шүү дээ. За энэхүү 50 мегаваттын дулааны цахилгаан станц маань ашиглалтанд орсноор одоо хуучин хэрэгжүүлсэн дулааны эрчим хүчийг нэг дахин нэмэгдүүлж буюу 100 гигакал цагаар нэмэгдүүлж байгаа ийм ач холбогдолтой юм аа. За дулааны эрчим хүч нь нэмэгдснээр Чоо болсон хотыг барилгажуулах энэ үйл хэрэгт бол маш их том алхам болж байгаа. За одоо хуучин станцтайгаа цуг ерөнхийдөө нийлээд нэг жилдээ нэг сая тонн нэрс зарцуулна. За усны хувьд бол 610 мянган тонн ус нэмэгдэнэ. За энэ усны хэрэгцээг хангахын тулд биднес ийшээ бас гүний 6 шинэ хот гаргана. За усны шумаа наашаа татаж усаа татна. Ингээд нэг том ажлууд зөндөө бий л дээ. Манай усан сонгол бол хөрсөө хамгаалж пелонг төвсж байгаа мөн 70 хийж байгаа. Усаа одоо ашигласан усаа бол эргүүлэн ашигладаг ийм технологи ашиглаж байгаа маа. Манай компанид хэрэгжиж байгаа 50 мегаваттай мегаваттын одоо дулааны цахилгаан станцыг одоо шинээр барих төсөл маань бол 1990-ад оноос хойш одоо эрчим хүчний салбарт их үсвэр талдаа одоо хамгийн одоо том хэрэгжиж байгаа одоо төсөл байгаа маа. Энэ маань бол одоо үйл ажиллагаа явуулж байгаа Монгол улсын эрчим хүчний салбарт дээрээсээ одоо хүчин чадлаараа одоо 3-т одоо ийм жагссан ийм хүчин чадалтай станц болно. Өргөтгөлийн барилга байгууламж өдрөөс өдрөд сүндэрлэн босхын зэрэгцээ түүнд зөвөрлүүлэх тоног төхөөрөмжийн үйлдвэрлэл зэрэгцэн хийгдэж байна. Одоогийн байдлаар төслийн гүйцэтгэгч бүгд найрамдах хэдэд ардуулсан ТБЭ компанийн үйлдвэрт 100 холын турбины тоног төхөөрөмжийн үйлдвэрлэл 100% хийгдэж дууссан бол генераторын тоног төхөөрөмжийн үйлдвэрлэл 40%, туслах тоноглолын төхөөрөмж үйлдвэрлэл 40%, трансформаторын гүйцэтгэл 90% тус тус үйлдвэрлэгдээд байна. Эдгээрээс одоогийн байдлаар нийт 118 машин тоног төхөөрөмж бараа материалыг өргөтгөлийн төслийн талбайд тээвэрлэн авчирчээ. Манай яг энэ Чаусаа хотын тохирох, за манай бүс нутгийн онцлог тохирсон ямархуу тоноглолыг сонгох уу гэдэг дээр бид нар бол газар дээр нь очиж тоноглолын сонголтуудыг хийгээд ирсэн учраас бол техникийн удирдлагын зүгээс бол бүрэн итгэлтэй байгаа. За одоогийн байдлаар манай станц юм гүйцэтгэл газар дээрх барилгуулалтын ажлын гүйцэтгэлээс гадна энэ үндсэн тоног төхөөрөмжүүд маань бүгд нэг хатад ард усалд үйлдвэрлэгдээд ер нь дуусч байна. За ингээд нийт үйлдвэрлэл, тээвэрлэлт, барилгуулалтын ажил гэдэг ингээд манай барилгуулалтын гүйцэтгэл маань дунджаар 40% явж байгаа. Нийт 79,488,266 доллар буюу 209 тэрбум орчим төгрөгийн өртөг бүхий энэхүү төслийн 52 тэрбум төгрөгийг Монгол улсын төсвөөс санхүүжүүлж байгаа бол 157 тэрбум төгрөгийг Монгол улс бүгд найрамдах хэд тат улстай байгуулсан зээлийн гэрээний дагуу Монгол улсын хөгжлийн банкнаас санхүүжүүлжээ. Манай төслийг ач холбогдлын маш нэлж байгаа учраас одоо эрчим хүчний яам, салбар тэгээд ингээд Монгол улсын засгийн газар бол маш сайн дэмждэг. Тэгээд тэрэн тусмаа бас тойргоо сонгогдсон нутгийн их хурлын гишүүнд бай тээ. Энэ хүмүүсийн оролцоо бол бас маш их байгаа шүү дээ. Дэмжлэг нь. Төслийн нийт үргэлжлэх хугацаанд 800 орчим монгол ажилчид, 400 орчим хятад ажилчид тус тус ажиллахаар төлөвлөсөн. Станцын одоо байгаа 36 мегаватт хүчин чадлыг энхүү 50 мегаваттаар нэмэгдүүлж 86 мегаватт болгосноор зүүн бүсийн уулуурхай газрын тосны үйлдвэрлэл болон экспортын орлогыг нэмэгдүүлж ажлын байр үргэлжлүүлээ зогсохгүй. Ирээдүйд манай аймагт хийгдэх шинэ бүтээн байгуулалтуудыг байгаль орчинд ээлтэй шинэ технологи бүхий дотоодын их үсрээр найдвартай хангах, үндэсний боловсон хүчний чадварыг нэмэгдүүлэх, шинээр ажлын байр бий болгох, Чавсан хотын дулааны хангамжийг улам бүр чанаржуулах гэх мэтээр нийгэм эдийн засагт үзүүлэх өргөөч нь зөвлөлшгүй их юм. Баяд оноос хойш бол ер нь бол энэ томоохон одоо яг ийм 100 төрбинээр нь өргөтгсөн яг ийм
болоог станцын хувьд бол яг манай салбарт бол анхны томоох том юм болоог төсөл орж байгаа гэдгээрээ бол их онцлогтой. За манай энэ 50 мегаватт станц нэмэгдснээр одоо станцын маань суурь зөвхөн чадал 86 мегаваттын чадалтай станц болно. Да яг энэ нийлбэр чадвар бол одоо Монголд 3-т орох чадалтай станц болох юм. 4-р станц 3-р станцын дараа орохоор чадалтай том станц болно. Зүүн бус нутгийн эрчим хүчний хангамжийн найдвартай байдал аюулгүй ажиллагаа дээшлэнэ. Захилгаан эрчим хүчний боловсруулалт жилд 130% нэмэгдэнэ. Борлуулалтын орлого жилд 38.3 тэрбум буюу 98% нэмэгдэнэ. Жобалсангийн дулааны захилгаан станцд орчин үеийн байгаль дээлтэй шин техник технологи нэвтрнэ. Бүтээн байгуулалтын ажилд 1200 гаруй ажлын байр бий болно. Дорн төсөн эрчим хүчний систем төрийн өмчит хувьцаат компанид шинэ ажлын байрууд нэмэгдэж, инженер техникийн ажилтнуудын ур чадвар дээшлэх болно.